Guys, welcome to a day in my life. Winter break edition. Амар хэцүү л та. За. Okay, so би матрас үлдсэн байхгүй юу? Oh my crazy bloatation. Яаж bloat хийх болох вэ? Okay. За, би өмсний хоёр жижиг гэр заагаад ирлээ. I feel the bloatiness. За, тогсон team grammar байдаг шүү. Тэгж ярьдаг шүү. Okay. Yeah, we'll see. This is the before. Өнөөдөр надад хийх юм маш их зөндөө, хийх юм маш их байна. Би 20-оос бэлтгэлтэй, сагсны бэлтгэлтэй. Аа, одоо тэгээд 11 болж байна. Манай хамаатны найз, манай хамаатны охин/найз өнөөдөр 7-оос шинэ жилдээ, тэгээд би бэлэн болох нь туслана. Тэгээ би өөр найзандаа очиж ном авах хэрэгтэй. Би жоохон ном уншмаар санагдаад байгаа. Ном уншмаар байгаа. Гэхдээ би ингээд яг ч юм номон дээр мөнгө өрж чаддаг. Тэгээ бусад юм дээр мөнгө өртөг. Гэтэ манай найз угсаа бүр ингээд бараг номын сангаас их номтой, за. Тэгээд тэнчнээс нь би ингээд төр зүр ингээд "Хай, найзаа" гэж азиглээд уншаад, тэгээд "За за, манай найзаа, уншчлаа" гэдээ өгөхгүй. Би нэг 2 3 удаа номын тэгж уншсан юм. Одоо би дахиад нэг ном авна. Тэгээд би өдөр насаа бараг хэцүү болсон. 100 101 л уулзсан баг. Тэгэл тэрний өмнө 9 сарын 1-нд. Сурчин барыг 2 жилдээ нэг уулзах байхгүй. Гэтэ бид хоёр нэг юм 5 минутын, 10 минутын зайтай амьддаг. Бараг 5 минутын зайтай амьддаг. Гэтэ ингэ жилдээ 2 л уулздаг. 3 байвал яваастай ашгүй их юм. Гэтэ би өглөө найзандаа уулзаж болж ин заяо. Одоо тэдний очиод юм идчихдэг юм. Яа, найзгаа залахгүй дугаар өөрчилсөн байлээ хөө. Гэрте байгаа юм одоо хэзээ хий. She said, "No girl, I'm not home. I'm a busy girl." Зэт. Уул тэр харангуй төлөвөөс авахгүй. Одоо шууд хувцаанаас бэлэг болоо гараад найзандаа очиод юм идээд, тэгээ тэнчээсээ шууд сургууль руу яваад, тэнчээсээ ингээ аймаг ингээ зам нь яг ингээ таарах бүх юм ингээ ингээ зам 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 буцаж явж байхдаа зам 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 зам. Зэт. Үй, энэ аймаг өвдөөд байна. Энэ арай л энэ баг миний чихт тасарч унлаа. Гайг байгаа. Би нэг юм ингээл туранхай мэдээгүй төрөхгүй л юм. Найзанд орч чадахгүй юм чи одоо тэгэл өлийн цагаа гэртээ уухаас, гэртэл уухаас би жоохон ингээ цам төмсүүтий, за. Үгүй, за, энэ болоо хаа. Мөр амар. Йоо, ёо, юм сонсдог болж болц. За, талах байна. Нүгний талах. Талахтай гэхдээ идэх юм алахгүй шүү дээ. Аа, уйлны нууш. Эх. Аа. Би орчин нүр нүр орчин усыг би ингээд тал мал гараад заварцгаа заварцгаа юм. Би нэр матчаныхаа гоё аягаар хагалт шүү. Би ингээд өшөлт. Өглөө босоод ус уух хэрэгтэй. Маш чухал. Top Gun, I am ready, is about to set sail. This kind of day couldn't get much better, but it keeps on trying. Yeah. Эй, надад бүр ингээд амар галзуу нэг санаа байна зөө. Би одоо усанд ороод, тэг бэлгэлтэй ороод, нас хамаатных хамаатныхаа охинтой уулзаад, Тэгээ дараа найзтай уулзаад ирээ шууд унтна. Тэгэхээр нэг орой нэр усанд орно морн яасан ийсэн гэсэн юм байхгүй. Усанд орчоод уулзъя. Bye. I'm upset. Why didn't give me my tea? Why is she like he's so hard to get off that they fall off? Now I think I'll be heading out. Bye. Vlog хийж байгаа. Тэ сэдв. Миний нэг өдөр Тэгээ ийм амтаа ингээ ярьд бодлого юм ингээд. бололгүй яах вэ? Хүмүүс ойлгох уу? Ойлгож. Яриа гэж амдаа юм ийцэн юм. Миний нэг өдөр гэдэг vlog-ийн хэдэн хувьд нь би орж байна. Өрөж өгөлтөнд л орж байна уу? Аха. А, орой тэгвэл хоол хийхгүй гэж би ойлголоо шүү. Мгм. Хоёр айлаар орох юм чи яаж хийж байгаа нэгдэх юм мартчихгүй. Тэ. Бүх айл нь хоол юм. Аа, Хоол нь хоол хайртайч. би орой хоол хийхгүй шүү дээ. Да. Do you want to be in my vlog? Yo, cat. I'm a viral cat. Guys, if you're seeing this, please go fund me for iPhone. No, гүнэ. А 10C ангийн сурагч Ингүүн сүх чулуун. Suchulo needs iPhone 17. No, сүхчүн сүхчүн. Сүх чулуун is spoiled, guys. No, I'm not spoiled. Хойлоо орчих юм. Ингүүн бит хоёр орлоо шүү. Одоо маш ингэ жоох юм үлдэж доор нь ингэ. А доор нь чамд ийм нэг үлдэх юм уу? Нэг За үлдэх. ингээ чам нэг chocolate chip үлдээч зөө. А тий тий тэр би тэр ингэ. Тэгээд маалтай дахиад юу шанд. Guys, change of plans. Хамаатны дэ нэм оруулж өчөөд шууд дэрмих руу найзах руу явлаа. Энэ эрдэнэ чихэр би ингээд найз хөрөөс олсоохгүй. Хатуу. Тэгээ энэ ингээд хоёр том муур таахгүй. Муунаас бүр амар арчлаахгүй. Миний арш хөдлөөд миний энүүд ингээ хөөгөөд хоёр амар хоёулаа битүүрээд тэгээ ингээ миний нүдэн дотор ингээ нэг юм байгаа юм шиг ингээ бараг нүдний цагаан нүд өөх юм миний нүдний. Надад асууж байна уу? I cannot talk. Би ярьж чадахгүй байна. Ингээ хамар битүүрд. Тэгээ би найзынхаа Colin Hoover-ийн All Your Perfect гэдэг номыг би уншиж дуусгаад тэгээ солиод энэ дөрвийг авсан. Twisted Series. Би одоо өөртөө юм зорилго тавина. Ядаж явхаас өмнө энэ дөрвийг дуусгах. Гадаад руу явхаас өмнө төгсөөд өөртөө энэ номыг аль болох энэ дөрөв номыг дөрвөлнийг нь маш хурдан уншиж дуусгах зорилго тавьж байна. Ew, I hate orange flavors. Orange амттай шоколад юм чихэрнүүд ер нь мандарины амттай юм жоохон. Мандарин гэхдээ өөр аим гоё. Not гэхдээ чихэр биш. Ямар амар орж идэм бэ? I found this хатуу эрзэн чихэр. And I'm eating it. Хоол идсэн үү? Yes. Чи ер нь өдөрт юу хийх вэ? Чи өрөөндөө заардаг юм. I'm freezing out here, bro. No, it's too hot. Хөө энийг улаан болгочооч. Like улаан гэрэл is like good for you, I think. No, it's not. Yes. It makes headache. Oh, headache гэтээ for like your skin, I think. Oh really? The skin? Damn. Mm. Тэгвэл red light therapy гэж байдаг шүү дээ. Oh. Гэтэ аа за тэгвэл хэрэггүй юм уу? Headache юм бол Тэг ер нь бол headache. зүр ингээд нүдэ анаа хэвтгэхэд л It's not good for the eyes. хабо цэнхэр. I'll just make it purple. Oh. This is me. This is same color as before. A little pinkish. Ooh, my dad is calling. Uh-oh. Чи одоо ном унш хэрэг уншдаг юм. Уншмаар байгаа үедээ нэг sitting хийж бол for hours. Аа. Гэтэ тэгээ хэд өдөр уншдаг. Мм. Not consistent. Хэдэн өдөр уншдаггүй гэдлээ чинь ер нь бол Удаан. нэг хэдхэн л өдөр өстэй. Yes. Not like month. No. Okay, so you're not like me. So like би ингээ нэг уншаал. Тэгээ болчтой. Мм. Wow, very nice. That's not in the mood anymore. 5 months later. Аа. I think I'm in the mood now. Би үсрээл нэг хэдэн 7 хоног л болно. I don't think a month. Тэгэхээр би нүг It Ends With Us-ыг баг 3 өдөр дотор дуусгасан. It Ends With Us is so bad. Тэр тэр чинь ингээ миний анхны interesting book гэхгүй уншиж исэн. Hey guys, it is яг одоо 9 цаг болж байна. Тэгээд би одоо гараа явж байна. Амир маш хүйтэн байна. Тэгээд энд хүн алга. Оо, маш ирж байна. Вау, би од харж байна. Хоёр дахь одоо харлаа. За зөвхөн ирж байна. Bye. Hi Alibaba. I am home. Тэгээд би одоо гоё хоолгон шинд юм хийх гэж байна. Миний нүд ингэ нэгэн жижиг том харагдав. Гэтэ ийм шүү жижиг нүд надад зохиод юм санагдах. Богт. Хар богт оршин бууж авах хэрэгтэй гэсэн үг. Байгуулсах. Анх нүгэд ийм байранд орсон чинь амар гоё юм аа. Шууд гараал, шууд ингээл гэрийнхэн хувцастай гараал. Одоо шууд дэлгүүр ороод гадаагаар шаарлаа. Бог чанар амт угаачлаа ойлголоо гэсэн. Одоо би таныг та нарт ингээд хаа ингээд мандарин арилгалаар ингээд мандарин ингээд яг жимсэнд ингээд амар ингээд наалт ингээд арилга хэцүүд штэ. Жохон амархан арга хэлээ. Ширэн дээр ингээд мандарин ингээд амар чанга дарахгүйгээр зөөл ингээд дараад ингээд эргүүлээд тэнгууд ингээд ер нь бүх талаараа ингээд жоохон салчиж байгаа байхгүй юу? Тэгэл тэрнээс хойш бүх юм ингээд сөөгдөд ингээд амархан амархан салж байгаа. Би ихтэй уул нь мандарин идэх дуртай. Гэтэ мандарин арилгах амар дургүй. Энэ ястай мандарин биш дээ. Энэ нөө Lineage sleeping mask berry. Юу, энэ камер би аваад баг жил хагас болж байна уу? Одоо ч л сайн ажиллаж мэддгүй шүү дээ. Шив ингээ фокусыг яаж таруулах мэдгүй. За одоо би унтчих, унтах гэж байна. Godfather унших шээс ахгүй юу? Ингээд киног нь бол би ерөөсөө үзэж байгааг байхгүй юу? Is that controversial? Нэг манай найз надад өгчсэн. Манай найз уншижсэн. Манай найз бэлгэлсэн, бөөр өгсөн. Найдраг. Дандаа дүнс хадаж хэрэлдэг. Надад өгсөн. Бөөр өгсөн. Хөөрхөн гайг уншсан. Гэхдээ ойлгохгүйс аахгүй. Сонирхол татаагүй. Гэтэ би ихлээр киног нь үзчихэд тэгээ ер нь жоохон ерөнхий санааг нь авчаад уншия гэж бодсон л та. Одоо энийг уншина. Авчрын зүгээр л 10,000. Үгүй 10 10 төгрөг. Би энийг тэгээ сая найзын дармын ногт уншсан шүү дээ. Гоё юм бэл. Ингээ аппаратад үзсэн монголчууд зогсноо юм. Долоо нэр болдон сайн намын уншаад жоохон нойрвол бас унтчихсан. Нүдний аппарат манайд байсан байлээ. Манай гэрээс олсон. Би энэ ингээ асуулаад унтдаг. Ингээ нүдэн чинь ингээ массажингаа ингээд халуун бүлээн ингээд булах ингээд Халуун болдог, халдаг. Бичлэг үзсэн үшін баярлалаа. Дараагийн бичлэг үзцгээе. Bye. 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 SpongeBob. Okay. Bye.